Өнөөдөр би та нартайгаа хамт ийм малгай хаанаас авсан бэ ярилцгаая. Би энэ малгайг Temu гэдэг нэг Temu гэдэг хятад дэлгүүрээс энийг худалдаж авсан. Дарангуут зэрэг дарангуут хоёулаа хөдөлж байна. Тэгээ нэг нэгээр нэгээрээ дараад ингээд дээвэл ингээд нэг нэгээр нь хөдөлнө. За, тэгээд би өнөөдрийнхөө влог го. Тэгээд би та нартайгаа нөгөө мууртайгаа танилцуулъя гэж бодож байгаа. Манай муурыг хэн гэдэг вэ гэхээр Манда гэдэг шүү. Би өнөөдөр та нартай би ер нь бол анх удаа биш YouTube хийж байгаа гэж та нар бодож магадгүй л магадлалтай. Миний нэр хэн бэ? Та нар за, энэ малгайны тухай ярья. Энэ харцаа ингээд нэг хөрөнгүүд нэг юм хатуу байгаа байхгүй. Би дуу таамаа. Тэгээ малгай өмсчээд сонирхолтой та нарт харагдаж магадгүй болохоор би ингээ өмсчээ. Тэгээд энэ хоёрын төлөө цаашлуулаад ярихгүй бол юм би нэг нь ингэж тавих юм уу? Тэгээд хоёулаа ингэж ашиглах. За. Та нарт би нуурч муурч харуулъя гэж бодсон. Миний камер биш утас маань жоохон ингээд утас маань юу хэмдэ юу юм утас маань ингээд та нарт харагдахгүй, би ингээд нугарангуут та нарт харагдахгүй. Би оролдоод үзье тийш явъя. Энэ манай муур мамба танилцаарай. Хар өнгөтэй. Тэгээд энэ өрөөнд тийш юм. Тэгээд за, би ер нь бол ингээд бараг унтлаа гэх юм уу да. Бичлэгээ дуусгалаа. Одоо та нартайгаа юу хийх вэ? Өнөөдөр та нартайгаа сайн ярих юм надад олдохгүй байна амараа. За, баяртай тэгээд. Дараагийн бичлэгээр хөрүүлээ. Би тантай би чаймыг эндүү шүү та манайхаа. Лайк дараад чаймтай уулзаарай. Bye.